Нийгэмд тулгамдсан үйл явдлыг нийтэд мэдээлэх нь сэтгүүлчийн үндсэн үүргийн нэг. Өдөр бүр болж байгаа олон үйл явдлыг сургаар биш их сурвалжаас таамгаар биш баримтаар баталгаажуулах нь миний үндсэн зарчим. Эгэл хүмүүстэй уулзаж тэдний түүхийг сонсох нь миний ажлын ололт. Энэ л миний ажил, миний амьдрал. Бид хатгалцсан хариу авдаггүй. Хүн бүрээ олж чадахгүй мэдээллийг танд хүргэнд халуун цэг дээр нь очиж тэдгээр түүхийг танд мэдээлэх болно. Би сэтгүүлч Баццэг бодит байдал сурвалжлагыг танд мегмар гараг бүр хүргэнэ. Өнөөдөр бид хуулиар шийдэж журмаар зохицуулдаггүй хүний нийгмийн харилцааны тухай онцлох болно. Тэр дундаа хүн төрлөختнийг олон төрлийн цэцэг гэж авч үзэх юм бол тэдгээрийн нэгэн төрлийг онцолж хүрэх гэж байна. Бусдыг өмссөн зүснэр нь ялгаж дүгнэдэггүй байгаа чигээр нь хайрладаг тэр нэг хэсэг бол даавуутай хүүхдүүд гэдэг. Нийгэм донд хөгжлийн бэрхшээл гэж ойлгогдсон тэдгээр багчуудыг эцэг эхчүүд нь хэрхэн яаж өсгөж хайрлаж байгаа нь тэр дундаа эргээд хүнийг ялгахгүйгээр яаж харьцаж чаддаг вэ гэсэн энэ сэдвийг өнөөдөр онцлог өргөж байна. Анхаарлаа хандуулж байгаа танд баярлалаа. Саяхан л да энэ бол за өсрөөл нэг хагас жил дотор л болсон үйл явдал. Тэр нь бол жишээлбэл нэг ээж манд аавынтай хүүхэд гаргасан. Гэтэл нөхөр нь мэдээж эргийн үед хүүхдээ хүлээн зөвшөөрч чадаагүй. Хадмуудлаасаа бас энийг бол зөвхөн ээжэд бурууг өгсөн. Тэгээд дээрээс нь хамгийн надад сонирхолтой санагдсан юм гэх юм бол найз нөхөд хамаатан саднууд нь бас ийм одоо дургуулгасан шинж тэмдэг одоо нэг арай нэг тийм сөрөг шинж гаргасан гэд надад яг ирээд өөрөө бүр яг одоо бүх юм яриад уйлаад тэр ээж маань бол ярьж исэн. Тэгэхээр яагаад ер нь нийгэмд ингэж байгаа хүмүүс бие биендээ дэм болохын төлөө байдаг вэ гэж зүгээр л нэг даамтай хүүхэд гаргасан. Энэ хүүхдүүд маань яг л манай хүүхдүүдтэй нэг ижил хүүхэд гаргасны төлөө энэ эмэгтэй ганцаардуулаад нэг эсвэл хамаатнууд нэг иймэрхүү жишээний юм яриа л тийм байх бол айгүй буруу юм а гэдгийг би тэр ээжээс хүртэл олж өөрөө бүр харж байсан. Бид хоёр хоёулах нь ярилцаад тэгээд дээрэс нь нөгөө нэг хамгийн ихний одоо гэр бүл дараа нь хамаатан садан тэрний дараа найз нөхдүүд нь ойрын хүрээлэн ийм сөрөг байх юм бол эргүүлээд энэ хүмүүс маань хүүхдүүд яаж нийгэмд гарах вэ тий? Эхний дүнгэж төрөөд гараад ирсэн алхмууд нь ингээд сөрөг явагдаад ирэхээр нөгөө хүмүүс маань нийгэм нь хамгийн ойрын хүрээлэн ингэж чадахгүй байгаа юм чи нийгэм миний хүүхдийг хүлээж авахгүй гэдэг айгүй буруу ойлголттой болдог. Энэ бол бас яг тэр ээжээс харж авахт бол хамгийн хэмзгэлмээр юм байсан. Тэгэхээр тэнд бол юг харуулад байна вэ гэхээр миний зөвхөн гэхдээ энэ бол хувь хүний дүгнэлт. Тэр хүн бол яг ямар хүнтэй хандлт суусан, эсвэл одоо яг ямар орчинд байна вэ гэдгийг л тэр хүнд маань таниулаад өгсөн. Хүүхдээсээ болоод тэр хүн маань одоо ганцаараа үлдчихэж байгаа юм биш. Тэр муу хүмүүсээс баг хүүхдээсээ болоод тэр муу хүмүүсийг хүүхд нь холдуулж өгч гинэ л гэж би дүгнээд байгаа. Тийм хүний мууг хүүхд нь таниулаад өгчлөө л гэж би ойлгосон. Тэгэхээр энэ дээр бол нийгмийн өөр хүмүүсийг одоо ингээ буруутгаад ах шаардлага байхгүй. Яг зөв мэдээлэл хүлээгээд авах юм бол манай хүүхдүүд хичнээн хөөрхөн гэдгийг зөндөө хүмүүс мэднэ. Манай хүүхдүүд ямар их нөөц бололцоо байна. Зүгээр л энгийн хүүхдүүдээс нэг хэдхэн сарын хугацааны зөрүүл явагдаад байгаа. Энэ бүсгүйг инх жаргал идэг 27 настай 2 дахь хүрийн зулаагаа үнэрлэж байгаа юм а. Булцар гарыг нь үнэрлэж бяцхан жаалыг твэрч сухта зэтгэлдээ тээж байгаа олон шаналл бас хүмүүсийн харилцааны тухайд нулимс туслуулан ярьж байгаа нь төрөх өрөөний орон дээр байхад хэлсэн эмчийн үг хаа нэгтээ салхилж явахт нь хүмүүсийн шивнээ яриа түүнийг шимшрүүлнэ. Яг хидийд мэдсэн бэ? Ер нь нөгөө их байрж авсан эмч нар шууд хэлдэг гэдэг таны холбооны хамт дэвжсэн тэр үеийн турсамжаас хугацаа. Анх яг дөнгөж төрөөл хүүхд өгөөг байхдаа хэлсэн л дээ. Тэгээ амар хүн дээр тусч ирсэн яг тэр үедээ. Бараг л ямар ч хэцүү юм дээ гэл өсгөж чадгалаа. Урт насалдгүй гэж хэлж ирсэн. Тэгээ бараг өөрөө тасжуул хэцүү байдаг болох юмудаа айгүй хэцүү лээсэн. Тэгээ явандаа болохоор хүүхдээ хараад өөрөө судлаад тийм эмчнэрийн яриад байгаа гэсэн өөр гэдгийг мэдсэн. Тийм. Эмчнэр айгүй буруу ойлголт өгдөг л дээ зарим нэг эмчнэр нь. Одоо танаа хүүхд 6 даун тавхд чинь 6-7 үрж ич суудаг штий. Бараг л 10 гарч ич хөлд ордог. Хэцүү штий л гэдэг дээсэн. Тэгээд холбоонд ороод холбоонд илсээд хүүхдүүдийг харахад тийм биш гэдгийг мэдсэн. Манай хүүхд ч гэсэн нэг тийм учиргүй амар хоцрогдоод байгаа юм байхгүй. Одоо хоцрогдлын хувьд бол миний бодлоор бол агагийн жоохон байснаас бол нэг жоохон л хоцрогдолтой хувьд бол байгаа.
Нэг одоо мөлхөд сурах гадал сууд сураад л тэгэл байж байгаа. Одоо нөгөө эмчнэрээ юу гэж хэлдэг вэ? Даунтай байна гэж шууд хэлчихдэг юм уу? Яаж? Танаа хүүхэд Дауны синдромтой төрсөн удмын гаралтай. Танаа удамд ямар нэг ийм хүн байгаа юу? Гэл шууд тэгжэл асуужсэн. Тэгээ ер нь удамшлын гаралтай гэдэг л ойлголтыг өгчээсэн л доо тэр үедээ. Гэхдээ удмынх биш үү? Биш. Удмын гаралтай бол биш. Тэгээд тухайн үед бас олон зүйлийг мэдэхгүй байсан бах те, мэдэхгүй яхаа мэдэхгүй тэгээд нэг юм самгарцсан ч юм шиг ер нь тийм байдалтай хэр удаан байв. Ер нь тэр үеэс яхаа Дөнгөж төрөөл эмнэлгээс гараад маргааш нь буцаад их налгаас твцсан. Сар шиг хөвцөн. Яг сар хөвтгдөл яг л эмчнэр хэлсэн үний юм шиг санагдаад хөөхт тэнхэргүй юм шиг санагдал хэцүү байсан. Тэгэл явандаа хөөхтдээ сар эмнэлэгт байгаа л ирэхээр шал өөр болоод нэгэнтэй л юм хөөхт за яцнаас хойш ямарч байсан. Хараар дутахгүй өсгөнө л гэж бодсон. Одоо бол нөгөө ингээд олон зүйлийг мэдээд ойлгоод ирэхээр ер нь ямар зүйлүүд бодогдож байна. Хүн чинь бас нэг тодорхой хэмжээнд мэдээлэлтэй мэдлэгтэй болчоороо шал өөр үзэл бодолтой тий харин нэг өөдрөг итгэл урамш. Миний хувьд бол одоо бол хүүхдээ очиргоо тэгэж хоцрогдолтой тийм биш гэдгийг мэдсэн болохоор хүүхдэд хандлага өөр хүмүүст мэдээлэл өгөх нь ч гэсэндээ өөр болсон. Анх мэдээлэл мэддэггүй байхдаа хүмүүст хариулж чаддгүй байсан юу ч гэж тэгэл хүмүүс хүүхдийн өөр өвдсөн янзаар яриад ямар ч хэцүү юм тийм. Зарим нь ч баг ийм хүүхд хэрэг байгаа муу ч гэж ярьдаг байсан. Тэгээ яг ингээд өөрсдөө өсгөөд ингээд гэх юм бол тийм жирийн хүүхдээс учиргүй хоцрогдолтой тэгээд үнс хэцүү бай юм бол алах байна. Ер нь төрсний дараа айгүй имзэг байдаг шүү дээ. Тийм хүний хэлсэн үг гол зураал. Тэгээ хамгийн одоо нөгөө гол зуртал хэлсэн юм юу вэ? Ингээд тэгэл тэр удаан наслахгүй суугаагаараа байдаг насаараа юм байна гэл хүмүүс эмч нар маань тэгж хэлжсэн зарим нэг эмч нар маань тэгэл хэцүү санагдчихснаас зүрхний эмч маань л яг илүү тайлбарлаж өгсөн л доо. Гайгүй нэг холбоон дээр очиж исэн би тийм очиргүй хоцрогдолтой юм байдгийг сэтгэлийн тэнхээдээ ямар ч гэсэн хөөрхөн итгэвтэй хөөхтэй гэж тэгж хэлж исэн. Түүнээс мэдхгүй хүмүүс бол ерөнхийдөө ихэвчлэн өрөвдсөн янзаар л ханддаг. Одоохондоо л яг тэгж юу яагаагүй л байна. Ямар ч гэсэн манай хүүхд одоо хүнд хагалгаанд орох шаардлагатай байна. Ямар ч гэсэн хүүхдээ яаж хийж байгаа л хагалгаанд нь оруулаад оруулж хүн болгож авнаа л гэж бодож байгаа. Зүрхний хаалга. Тийм. Шантарсан юм бол байхгүй л чатгаасаа чадахгүй хүртлээ явна л гэж бодож байна. Нөхөр нь ажиллаа хийж их жаргал 2 хүүхэдтэйг үлдэнэ. Тэнүүхүү 10 сар хүрч байна. Зүрхэн цорхоо учраас залуу хосууд хагалгаанд оруулах гээд хичээж байгаа гинэ. Харин бүсгүй нийгэм ямар байгаасэ гэж хүсдэг вэ гэсэн асуултад өөрийн байр сууриас ингэж хариуллаа. Бити өрөвдсөн ч юм уу эсвэл нэг жоохон хөндөргсөн тийм харьцаагаар ийм хүүхдүүдэд хандж байгаарэ. Тэ. Айгуу цагаахан хүүхдүүд гэдэг юм л дээ. Би сая холбоон дээр очиж байхад бөөн л баяр баясгалан инээдэн болсон хүүхдүүд. Тэгэд ийм байгаа сэтгэлд нь бити сэв суухаар юм хийгээрээ эхэлж байгаарэ. Аль болох сайхнаар хандж байгаарэ. Бас эрүүл хүүхдүүд гэсэн жоохон ялгуурлах тал байдаг гэж сонсч лээсэн л да. Тэгэхээр бас өр хүүхдүүдтэй ч гэсэн хэлж ойлгуулж зөв талаас нь ойлгуулж байгаасай гэж хүсэж байна. Ер нь яг одоо энэ холбоонд бүртгэлтэй 230 гаруй хүүхэд байгаа. За тэр хүүхдүүдийн маань ээж аавуудад те тэр хүүхдүүдэд тулгамдж байгаа асуудлыг
нэг юм багц гэж авч үзвэл хамгийн түрүүнд тулгамж байгаа асуудал нь юу вэ? Ерөнхийдөө бол бид нэр 3 чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг. Тэгэхээр чиглэл болгонд асуудал байгаа. Бидний хамгийн том урдаа тавиад байгаа асуудал гэх юм бол ерөнхийдөө дөнгөж төрсэн одоо нэраагаас яг нэг анхны мэдээг авж байгаа яг тухайн ээжийн сэтгэл зүйн хувьд бол бас зарим нэгэн тохиолдолд нэлээд хүнд байдаг. Зарим тохиолдолд мэдээж эрэг бас арай гайгүй байх тохиолдлууд бол байгаа. Хамгийн түрүүнд анхаарах шаардлагатай асуудал нь юу харагдаж байна? Нөгөө төрх орон дээр байж хахад нь шуудхан ийм хүчлийн бэрхшээлтэй хүүхэдтэй боллоо гэж хэлждэг гэдэг ч юм уу те. Ерөнхийдөө бол яг дөнгөж ээж маань яг төрсний дараа бол зарим нэгэн тохиолдолд айгүй их ташаа мэдээлэл авдаг. Холбоон дээр ирэхээс өмнө ээжүүдийн маань цуглуулад мэдсэн мэдээллүүд холбоон дээр ирээ яг ингээд мэрэгжлийн хүмүүстэйгээ харьцаад ингээд ярихад бол айгүй их сөрөг мэдээллүүд илүү их байдаг. Хүчлийн бэрхшээлтэй байдаг, сурч боловсрох чадваргүй энэ хүүхдүүд нь цаашаа одоо богино насалтагч гэдэг юм уу те. Зарим нэгэн тохиолдолд энд зөвхөн ээжийг буруутгадаг, удамшдаг гэх юм айгүй олон юм сөрөг мэдээллүүд бол бас байгаа. Энийг хамгийн гол нь имлэг дээр би бас ингээд саяхан сонсож байхад ингээд манай нэг холбооны ээж маань Америк төрсөн гэж хэлж байгаа. Америк төрөхдөө нөгөө хүүхдийн маань ингээд та нар ингээд үнэхээр гайхалтай гэр бүл байна. Та нар ингээд одоо тэнгэрийн элчийг ингээд гаргалаа. Та нарт ингээд баяр хүргэе гэхэд нөгөө маань ингээд би ямар хүүхд гаргацсан юм болоо гэ ингээд баярлж эхэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр хүмүүс маань ингээд яг эмчнэр маань зөв мэдээллийг эргээр эцэг эхчүүдтэй ингээд өгөөд явчих юм бол тэр ээж аав нар маань ингээд цаашаа юмаа туулаад яваад байна. Тэгэхэд Монголд харин эсэргээрээ яаж юм гэхээр чи бол үнэхээр азгүй юм ихтэй чи бол үнэхээр азгүй аав бин ч юм уу тиймэрхүү тохиолдлууд л байдаг. Ийм хатуу байхаа бид нар болоод бие биендээ дийм өгөх юм бол даунтай хүүхдүүд айгүй их өсөж хөгждөг, айгүй их юм хийдэг. Тэгээд цаашлаад энэ гэр бүлийн маань ингээд цаашдаа ирээдүйд ч гэсэн энэ айгүй гэрэлтэй байхгүй. Зүгээр ингээд нэг юм нийгэмд ингээд дангаараа нэг юм сөрөг байна гэснээс болоод айгүй олон юм одоо муугаар ингээд явн явсараад гэр бүл салтанд хүргээд байгаа байхгүй юу. Тийм. Хүн чанар хүнлэг байдал гэж чухам юу хэлэх вэ? Сайхан сэтгэлтэй хүнээс хэлэх юм болоо бодвол хүн чанар гэж өөрийн одоо хүний хайрлах тийм чанарыг л хэлэх байх та. Хүн чанарын хувьд хүн байх ёстой шүү дээ. Хүн чинь хүн чудраг тэгээд зөвл явж явлаа. Хүн чанараас бие биенийг хайрлаж явах хэрэгтэй. Тэгээд бие биендээ туслаж явах хэрэгтэй. Би энийг хүндэтгэж үзэх та хамгийн түрүүнд тэгээд өөрөө аймаа хичээхгүй те бусдыг хүндэлж бусдын хэрэгцээг бас шаардлагыг ойлголцож авах хэлэх. Өнөөгийн нэг юм хүнлэг байж чадж байгаа юу? Тэрийг одоо мэдэхгүй юм да. Хүн хүндээ туслах энийг л хэлдэг байхтаа би мэддэг юм да. Хүний амьдрал гай болохгүй амьдрахад хүн чанар юм болоо гэж боддоо шүү дээ. Миний хувьд бол өнөөгийн нэг юм хүнлэг байж чадж байгаа юу? Өнөөгийн нэг юм уу? Яг миний бодлоор бол яг ч тийм хүнлэг биш гэх юм ч бас хайшин тий. Яг хүнлэг гэх юм ч бас хайшин. Хүмүүс бас хитрхи амиа болцсон ч юм уу санагддаг. Нийгэмд тулгамдсан үйл явдлыг нийтэд мэдээлэх нь сэтгүүлчийн үндсэн үүргийн нэг. Өдөр бүр болж байгаа олон үйл явдлыг сургаар биш их сурвалжаас таамгаар биш баримтаар баталгаажуулах нь миний үндсэн зарчим. Эгэл хүмүүстэй уулзаж тэдний түүхийг сонсох нь миний ажлын ололт. Энэ л миний ажил, миний амьдрал. Бид хатгалцсан хариу авдаггүй. Хүн бүрээ олж чадахгүй мэдээллийг танд хүргэнд халуун цэг дээр нь очиж тэдгээр түүхийг танд мэдээлэх болно. Би сэтгүүлч Баццэг бодит байдал сурвалжлагыг танд мегмар гараг бүр хүргэнэ. Өөр нэг гэр бүлээс сурвалжлаг үргэлжлүүлээ. Цэндбаярын гэр бүл 4 гишүүнтэй. Том хүн даавантай төрсөн тул тэрээр дуртай ажлаа орхиж их нэртэй туслах хүүхдүүдэд харах сонголтыг хийжээ. Нийгмийн хандлага талаас нь авч үзье гэж бодож байна л да. Хүмүүс нэг даавантай ч гэдэг юм уу, аутизмтай ч гэдэг юм уу хүүхд тэрвэрэд явж байхаар эргээд нэг хандлага жоохон сонирн байгаад байдаг шүү дээ. Ийм зүйл юу нэж хэлж байна. Яг хөө зүгээр хүн ч нэг хүний зовлон хүн биеэрээ туулж өнгөрөхөөс нааш хүний зовлонг бас сайн ойлгож өгдөг юм шиг л санагдсан л да. Санагддаг ер нь бол тий. Ер нь бол нийгмээс харж үзэхэд жоо хүмүүс бас арай л ондоо хардаг шүү. Тий. Одоо юу гэдгийг өвчтөе хөвч гэдэг юм уу тий. Ер нь бол
даавн гэдэг чинь бол даавн хам шимж гэдэг чинь бол өвчин биш те. Зүгээр л нэг азгүй тохиолдсон байдаг. Бас азгүй хийсэл зүгээр л нэг онцгой тохиолдол гэдэг ч юм уу те. Тий онцгой. Одоо бурхнаас өгсөн одоо бас нэг гоё бэлэг юм болол гэж боддог байхгүй. Тий. Үүрэг даалгавар тий. Үүрэг даалгавар, хариуцлага. Хүн болгоны амьдралыг зурсан гэж ярьдаг шүү дээ. Тэр шиг одоо миний амьдралыг зурхтаа одоо бас юм аягаар зурсан ч юм уу тий. Тэг санагддаг. Анх ер нь одоо нөгөө хүүхэд даавнтай гэдгийг мэдээд те тухайд ер нь яаж хүлээж авсан бэ? Тий анхны сэтгэл бол бас их сонин штэ. Тэгэл анхны хүүхдээ тэрвэрч байгаа мэдээж хэрэг бөөн баяр те. Тэгэл төрх орон дээр эхнэр гарцсан байгаа үе чинь бас ондоос хүн болгон л бас сонин мэдрэмжтэй байдаг баг. Тэгэл гоё мэдрэмжтэй сонин биш те. Тэгэл яг хүүхэд төрсний дараа ерөөсөө яг төрсний дөнгөж дараах л мэдж байгаа юм чинь. Даавнтай хүүхэд юм биш үү гэл. Тэгэл тухайн үе чинь даавн гэдэг нь одоо ямар өвчин байдаг юм бол миний хувьд бол сайн ойлголтгүй байсан. Тэгээд хүүхэд чинь даавнтай хүүхэд байна гэсэн тэгэл интернет одоо юу гэдгийг ном сэтгүүл эргүүлээл тэгж л мэдсэндээ тэгэл яг анхны сэтгэл гэхээр бас маш их яг тэр мэдээлэл авснаас хойш бас их маш хүн дээр тусгаж авдаг юм байл. Одоо юу гэдгийг хөгжлийн бэрхшээлтэй хөвгтэй болчлоо тий. Одоо би хэнд төрүүлж хэлэх үү ч гэдэг юм уу. Бас их эмзэгээр хүлээж авдаг юм байлээ. Тий. Ярьжсэн шүү дээ. Бас ганцаараа ярьж байхдаа айгүй их уйлдаг гэдэг. Эрэгтэй нөлөөс дотгошоогоо байдаг гэж ярьдэн шүү дээ. Тэгээд тэр нөлөөмсийг магадгүй гэргийдээ үзүүлэхгүй гэд нуух ч юм уу. Тэр бас их том төвчээр. Тий. Ер нь бол бас ганцаараа машина байр дахиа унж явж байгаа л хүүхдээ бодох бүртээ л одоо тий. Сэтгэл маш их эмзэгэлдэг байхгүй. Тэгэл одоо би хүн чинь мөнх биш шүү дээ тий. Тэгэл хизээ нэгэн цагт би байхгүй болсон хойно миний хүүхэд цаашдаа энэ нийгэмд ямар оролцоотой яаж явах вэ? Хүүгийн минь гадуурах вэ тий. Тэгэл одоо янз бүрээр л хүүхдээ их өрөвдөж их үйлдэг тий. Тэгээ мэдээж хэрэг бас гэр бүлдээ эхнэр хаажууд уйлаад байвал манай хүн чинь бас хямарчин тий. Тийм болохоор аль болох одоо нулимсаанууд отгошоо нуuna гэж ярьдаг шиг. Тэгэл төвчээр одоо шүдээ зугаал төвчээр гарах үе зөндөл байдаг да. Тэгээд ер нь тэгээд анх төрсөн даруйд бол их сэтгэл санааны бас их дарамтанд их орж л байсан л да. Тэгэл уйлах ч юм уу. Ер нь тэгэл хүүхдэл их бодож уйлдаг юм да. Одоо энэ ийм нэгэнд бол эрүүл хүүхдтэй тий хүүхдүүд нь зүгээр тэгээд эхнэр хүүхд бол гэрт хүлээж л тэгээд ажил бүтээж ийн гэл нэг гадуур гэрүүлтэй биш ажил дээр ч юм уу эсвэл найз нөхдөдөө их цаг зарцуулдаг нэг юм нийтлэг хэв шинж харагдаад идэх шүү дээ залуучууд гэдэг юм. Яг хөө сайн хүмүүс зөндөө байгаа л да сайн ер нөхөр сайн аав зөндөө байгаа. Гэтэ нийтлэг ерөнхийдөө харагдаж байгаа юм тийм. Тэгээд өнөөдөр яг ингээд танаас бас харж байна л да илүү тийм биш илүү гэр бүлтэй цаг гаргадаг өөрийгөө илүү хүчилдэг тэгээд бас илүү зөв замаар зөв зам дээр алхах хэрэгтэй гэдгийг өөртөө бас хөвшүүлсэн ийм энэ бас их үлгэр жишээ авах зан чанар харагдаж байна. Тэгэхээр ийм байхын тулд одоо хүн юуг анхаарах хэрэгтэй юм яаж чих хэрэгтэй юм гэдэг юм бол бидний хувьд бол одоо тийм хичээх шаардлага байхгүй угаасаа цаанаасаа энэ хүүхд маань энэ бидний амьдралыг өөрчилсөн хүүхдэд анхаарал тавих ч юм уу хүүхдийн төлөө би анхаарал тавихгүй бол өөр ямар нэгэн надаас илүү анхаарал тавихгүй шүү дээ. Тэгэхээр
би заавал энэ хүүхдийн төлөө би анхаарлаа тавьж энэ хүүхд маань нийгэмд ямар оролцох уу те яаж өсөж торнох уу эрүүл боочих уу цаашаага те тэр тийм болохоор нэг тийм хичээх шаардлага бол миний хувьд бол байхгүй. Тийм мэдээж хэрэг бас эрүүл саруул хүүхдтэй давны хам шинжтэй биш зүгээр хүүхдтэй байсан бол мэдээж хэрэг бас арай өөр сэтгэхүйтэй байх байсан болов. Ер нь одоо найз нөхдөйгөө уулзах ч юм уу тий. Ер нь бас зөв асуулт байна л да. Тэгээд тэр болгон бас тэгж найз нөхдөйгөө уулзах цаа бололтгүй шүү ер нь. Тий. Аль болох энэ хүүхдийн төлөө амьдрал ахуйгаа тий. Хүүхдээ яаж нэг юмыг одоо зөв хийлэгдэг болох нийгэм шүүлчих юмсан тий. Нэг одоо үг заагаад өгчих юмсан гэсэн үгнээс ер нь байдаг. Ажлыг яаж зохицуулаад н бас гэртээ ингээд цаг гаргах чинь гэдэг чинь бас завгүй гэж ажил дээрээ ерөөсөө хичээхгүй гэртээ цаг гаргахыг хичээхгүй би завгүй би та нарын төлөө талхны мөнгө олох гэж явж гин гэдэг хүмүүс бас их үйдэг шүү дээ. Тэг хүмүүс бол ер нь ажил гэж нэг маршрут байдаг шүү дээ. Бидний хувьд бол гэр тэгэл нөр сургалтын төв тэгэл сарда бас эмнэлгээр явах ажилтай тэгэл бусад үед нь амьдралынхаа одоо юг амжуулах цаг бол маш алтал гэж боддгоо шүү дээ. Тэгэл цаг маш хомос гардаг. Ясам дээр яг амьдралдаа зарцуулах цаг маань бас нэлээ ховор шүү. Тэгээ яг энэний хажуугаар ажиллаа хийсэн бол амьдрал гэрт амьдрал хүүхдийн эмнэлгээр явах ажил тэгэл тэр сургалтанд нь явуулах ажил гэл бүх юм хоцрогдно ер нь бол ганцаараа эмэгтэй хүн ганцаараа зүтгээд бол барахгүй шүү дээ. Тий. Нэг аавд зарим нэмзгээр хүлээж аваад миний хүүхэд ийм болсон би хариуцлага өөрөхгүй ч гэдэг юм ба тиймэрхүү бас тохиолдол гардаг юм шиг л байлээ л дээ. Тэгэхээр аавд бид нар бас оролцохгүй бол ерөөсөө энэ амьдрал чинь энэ хүүхэд чинь нийгэмшиг талаас сайн оролцоо байхгүй болно шүү л гэж би хэлмээр байна. Тийм болохоор аавдыг бас урайлмаар байна. Тий. Одоо магадгүй шинэ тутам хүмүүс байгаа тий. Даунтай хүүхдтэй болсон, давны хам шимжтэй болсон, хүүхдтэй болсон шинэ гэр бүлүүд бас байгаа тий. Тэгэхээр тэднэр таанд жилгэд бол аавдыг сайн оролцоосоо энэ хайрыг түгээдэг бурхтуудынхаа төлөө бас цаг заваа илүү гаргаасаа л гэж хүсэж байна. Тий. 이거 사야겠네. 특신이게래. 아, 잠깐만, 쉬워. 아, 잠깐, 하나씩. 아, 잠깐, 다가. 그거리고, 이니게래. 오빠. 또 와쇼. 자, 빨리 놀기야. 잠시 나와 보시죠. Нөгөө талаас бас нэг хит хитэн ээжүүдээс сонслоо. Биднэрт ингээд юм л ярахаар ингээ уйлах болсон тэр шалтгаан маань өөрөө миний хүүхдийн ирээдүй ямар байх бол гэдэг бодол гэж ярьжсэн. Таач ус түрүүн ярианда дурдж ин л да. Нөгөө бид мөнх настай биш үргэлжлээд миний хүүхэд надаас хойш яаж амьдрах бол тий. Гэтэл өнөөдөр яг манай нийгэмд яг тогтсон совилалч гэдэг юм уу тий. Тийм газар бол ер нь байдаггүй шүү дээ. Тэгээ энэ бол маш том эмзэглэл байна гэдэг зүйлийг ярьж ирсэн. Та санал нэгтэй. Тэгээ санал нэгтэй бидний хувьд бол ер нь тэгээ цаашдаа хүмүүх биш гэж яриад байгаа ш. Тэгэхээр би байхгүй одоо миний хүүхдийг харж халамжлах хүн байхгүй болсон цагт те цаашдаа нийгмийн зүгээс одоо ямар арга хэмжээ авах юм бол гэдэг л одоо аимшигтэй л байна л да. Тэгэхээр одоо юу гэдгийг нийгэмшүүлэх талаас нь яг гадны орнуудтай харьцуулаад үзэхэд бол шал ондоо л доо. Бараг нэг хөгжилтэй оронд бол бараг нэг хотхон байгаа шүү дээ. Хотхон тэгэл бүгдээр бие даацсан. Тэгээ манад бол тийм нөхцөл боломж одоогор бол байхгүй. Тэгээ цаашдаа одоо хөгжлийн ирэн ирж байгаа юм чинь тэгээд одоо ямар байхыг мэдэхгүй байна. Тэгээд нийгмийн зүгээс одоо
одоо гуйх маягаар ярихад штэ тий. Одоо миний хүүхдүүдийг бидний хүүхдүүдийг одоо нийгэмд одоо хүлээж аваасай. Одоо тийм одоо нэг юу гэдгиймд одоо халамж юуны бол сайн байвал зүгээр юм болоо цаашдаа. Одоо жишээ нь одоо ээж аав нь байхгүй болсон хүүхдүүдийг хүлээгээд авчдаг газартай тий. Тийм байвал зүг болов гэж боддгийн. Монголын даавны холбоо 2008 онд байгуулагдсан. Өнөөгийн байдлаар тус холбоонд 230 орчим хүүхэд бүртгэгдсэн байна. Харин нийгэм даавнтай хүүхэд гэхээр зүгээр л хөгжлийн бэрхшээлд хамруулсан нийтлэг ойлголттой. Хүүхэд нь хөгжлийн бэрхшээлтэй бас урт наслахгүй гэсэн нийтлэг ойлголтыг л нийгмээс түгээмэл авдаг тул ийм хүүхэдтэй ээж аавуудад айдас бас шантрах сэтгэл төрж чухам яахаа мэдэхгүй байх үе олонтоо тулгардаг гэж байна. Гэхдээ өөр өнцгөөс харуул даавнтай хүүхэд зүгээр л бусдаас арай өөр бас өнгө алгуулсан хороогоос гагцгүй гэрэл игээдээ сайн сайхныг л олж хардаг баясгалантай өрсөн юм а. Гуниг зовлон гадуурхал зэрэг мэдэхгүй тул ээж аав нь заримдаа шаналх үе бас гарна. Гэтэл нийгэмд төдийлөн энэ тал дээр ойлголт байхгүй тул сэтгэл зүйн хувьд ч том давааны ард гарах шаардлага гарна. Сэтгэл зүй талаас нь аваад үзвэл тухайн ээжүүд маань тий аавууд маань одоо магадгүй шантрахч гэдэг юм уу заримдаа сэтгэлээр унах юм уу бас байдаг бах тий тэр болгоныг хандаад сэтгэл зүйн хувьд дэмжлэг авах ч юм уу тэгээд тэр тал дээр нь засаад өгөх тийм мэрэгчлэлтэн манай нийгэмд юу юм байна. Одоогийн байдлаар бол манай холбоонд бол яг мэрэгжлийн сэтгэл зүйч бол байхгүй байгаа. Тэгэхээр мэрэгжлийн сэтгэл зүйч яг энэ тусгай хэрэгцээгээр одоо мэрэгчсэн одоо нэг мэрэгчлэлтэнгүүд маань ерөнхийдөө бол ховор Монгол улсын хэмжээнд бол тэгэхээр яг өөрсдийн бид нар яг өөрсдийнхөө одоо дөнгөж яг анхны байдлаар одоо хүнд байдалд орсон эцэг эхчүүдтэйгээ харьцдаг ч юм уу тийм сэтгэл зүйч байхгүй зөвхөн дотроо ажилдаг нөгөө туршлагатай ээжүүд аауд маань очиж бие биендээ дэм болж одоогийн байдлаар бол нэг иймэрхүү байдал зарчимтайгаар л явж байгаа. Нэгнийхээ дэмэнд л дулаацж байгаа. Яг үнэн тийм. Ер нь цаашаа бас нэг юм зүйл ээж аавуудын хандлагыг харахад нэг тийм айдас харагдлаа. Нөгөө энгийн хүүхдүүд байгаа шүү дээ. Тэр хүүхдүүд ирээдүйд миний хүүхдийг ялгах вэ гэдэг ч юм уу те. Ялгарлан гадуурхаж доогдлох гэдэг юм уу те. Тийм хандлага байх вэ гэдэг юм уу. Энэ дээр одоо яг таны хувьд те ажигласан дүр зураг кейс юу байна? Нөгөө талаас нэг нь танд ч юу гэж хэлэх вэ? Энэ дээр болохоор бас яг энэ бол яг үнэхээр үнэн л дээ. Зарим нэгэн эцэг эхчүүдийн маань хувьд бол ингээ хүүхдийн нөгөө гадаа салхилуулах гээд аваад гарахад яг даунтай хүүхдүүдийн маань яг нөгөө халдварладаг мэтэр ярьдаг тохиолдол бас юм нөгөө нэг бүрэн зөв мэдээлэл байхгүйгээсээ болоод ийм мэдээлэлтэй одоо жишээлбэл зарим нэгэн хүүхдүүдийг хамт тоглоулахгүй гэдэг ч юм уу тиймэрхүү эцэг эхчүүд байна. Гэхдээ нийгэм даацаараа тийм биш. Мэдээж эргэний эргээр ойлгодог энэ хүүхдүүд манай хүүхдүүдээс жоохон л хөгжлийн хоцрогдолтой гэхээс биш даунтай хүүхдүүд бол манай хүүхдээс өөр тийм онцгой өөр хүн бишээ гэдэг бас сэтгэл зүйтэй эцэг эхчүүд бол олон. Тэгээ том болох тусмаа энэ бол нийгэм яг хүүхдүүдийн маань яаж хүлээж авахаас шалтгаалаад эцэг эхчүүд одоо бидний хийгээд байгаа үйл ажиллагааны яг гол цөмөн л байгаа даа. Бидний одоо хийгээд байгаа ажил хүүхдүүдийнхээ хөгжил дээрээс нь хоёрдугаарт бид нэр юуг тавиад байна вэ гэхээр нийгэм нь манай хүүхдүүдийг зөвөр хүлээж авдаг, адилхан боловсролдог, хөгждөг, нийгэмдээ одоо өөрийнхөө үүргийг гүйцэтгэдэг, ажил төрлөө хийдэг гэдгийг л ойлгосоо гэж одоо ерөнхийдөө бол бид нар үйл ажиллагаагаа явуулж байгаа. Нөгөө талаас бас энгийн зарим нэг хүмүүс өөрсдөө бүр ойлголтгүйгээсээ болоод бусдад бас юм сөрөг мэдээлэл түгээдэг ч юм уу юм асуудал байгаа даа. Энэ дээр бас ямар дүгнэлттэй байгаа. Энэ дээр бол ерөнхийдөө ирж байгаа хүмүүсийн ихэнх хувь нь бол айгүй сөрөг мэдээлэл өөрсдөө хуримтлуулад ирсэн байдаг. Дөнгөж манай холбоонд бүртгүүлгээд ирж байгаа ээжүүд маань дамдаа уншдаг ч юм уу ямар нэг одоо юм ямар ч одоо хэний нийтлсэн сайтаас одоо юу өнсөн гэдгийг мэддэггүйгээр буруу мэдээллүүд бол айгүй хэрдэг. Жишээлх юм бол одоо даунтай хүүхэд маань ээжийн эхийн насжилтаас болдог гэж хэлдэг. Тэгэхээр эхийн насжилт нь хожуу төрөлтөөс даунтай хүүхэд төрдгөө гэдэг энэ бол одоо олон улсын одоо судалгаа статистикаар бол энэ тийм бишээ гэдэг судалгаа гарцсан байгаа. Энэ бол ерөөсөө л яг л тохиолдлын чанартай байдаг гэдгийг бол нийгэмдээ бас зөвөр таниулах хэрэгтэй. Энэ гэр цаашлаад энийг илүү хүндрүүлэх юм бол ганцхан ээжийн буруу эсвэл одоо юу гэх юм те ганцхан ээжийн буруу болчлоо гэдгээс үүдээд гэр бүл салалт үүсэх бас магадлал байдаг. Тийм. Тэгэхээр энийг л бид нэр зөв ойлгуулж нийгэмдээ зөвөр таниулж энэ удамшаад идэг те энэ танаах манаах гэдэг ийм сөрөг ойлголтуудыг гэр бүлдээ одоо эн чи яг л даун төвх төрлөөхөд
хамгийн ихний нийгэмшүүлэг одоо үлгэдэж аваад байгаа хүмүүс нь бол эцэг эхчүүд. Эцэг эхчүүдтэй л бид нар хамгийн гол нь зөв мэдээллийг анханаас нь одоо аавд нь ээжд нь өгөх нь л зорилго юм аа л гэж бодоод байгаа. Тэгээ тийм ч учраас одоо манай ээжүүдийн маань нэгдлийн ажлыг бол бас маш их эрчимтэй хийж байгаа. Тэгэхээр ээжүүд маань бас яг энэ ганцхан ээжүүдийн талаас юм уу, энэ удамшдаг юм уу, тийм юм бол байдгүй гэдгийг л бид нар одоо олон нийтэд илүү хүргье л гэсэн зорилготой байгаа. Даунтай төрсөн хүүхдэд эцэг эхийн асаргаа анхаарал сайн байж чадвал тэд нийгэмд амжилт гаргаж чадна. Олон улсын хэмжээнд эх орныхоо нэрийг гаргах боломж бас тэдэнд бий. Зүйл гэхэд өвлийн тусгай олимпиас цасны гуталтай гүйлтийн тамирчин Тэмүүлэн мөнгөн медаль авсан жишээг энд дурдъя. Даунтай хүүхдүүдийн хувьд хороотой танилцах хугацаа тэмчих урт биш байдгаа гэж ангаахын салбараас баталдаг. Гэхдээ өнөөдөр бусдыг өмссөн зүйлснэр нь нийгмийн гарал угсаагаар нь ялгаж харьцдаг, байгаа чигээр нь хайрладаг тэдгээр багчуудыг нийгэм битгий ялгуурлаасаа гэсэн үднэс тэднийг асран халамжилж хайрлаж байгаа ээж аавуудыг битгий жирхэж хүлээж аваасаа гэсэн үднэс өнөөдрийн бодит байдлыг танд хүргэлээ. Анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Нийгэмд тулгамдсан үйл явдлыг нийтэд мэдээлэх нь сэтгүүлчийн үндсэн үүргийн нэг. Өдөр бүр болж байгаа олон үйл явдлыг сургаар биш их сурвалжаас таамгаар биш баримтаар баталгаажуулах нь миний үндсэн зарчим. Эгэл хүмүүстэй уулзаж тэдний түүхийг сонсох нь миний ажлын ололт. Энэ л миний ажил, миний амьдрал. Бид хатгалцсан хариу авдаггүй. Хүн бүрээ олж чадахгүй мэдээллийг танд хүргэнд халуун цэг дээр нь очиж тэдгээр түүхийг танд мэдээлэх болно. Би сэтгүүлч Баццэг бодит байдал сурвалжлагыг танд мегмар гараг бүр хүргэнэ.